Сайн байна уу? Монголын хуульчдын холбооны иргэний эрх зүйн хорооноос бэлтгэн хүргэдэг иргэний эрх зүйн подкастын ээлж дугаар хүрч байна. За өнөөдрийн дугаараар виртуал хөрөнгийн зохицуулалт, тэр дундаа виртуал хөрөнгийн үйлчлэгээ үзүүлэгчийн бүртгэлэлт холбогдох хууль зүйн асуудлуудыг ярилцгаар зочноор өмгөөлийн Fidelitas Partners хуулийн фирмийн гүйцэтгэх захирал Наран Цэцэг, за хөтлөгчөөр миний бие өмгөөлийн Fidelitas Partners хуулийн фирмийн өмгөөлөгч Инх Цэцэг нар оролцож байна. За, виртуал хөрөнгийн зохицуулалтын талаар ер нь үйлчлэгээ үзүүлэгчийн бүртгэлийн асуудлыг эхлээд ярихын өмнө энэ виртуал хөрөнгийн хөрөнгөтэй холбоотой харилцаа маань өөрөө Монгол улсын хувьд ийм шинээр үүссэн харилцаа байгаа. Тэгээд энэтэй холбоотой яг тусгаалсан хуулийн зохицуулалт байхгүй явж байгаад саяхнаас буюу өнгөрсөн оноос хууль нь батлагдаад ингэ явж байгаа. Тэгэхээр энэтэй холбоотойгоор энэ виртуал хөрөнгийн үйлчлэгээ үзүүлэгчийн тухай хуулийг батлах хэрэгцээ шаардлага Монгол улсад юу байв? Ер нь яагаад батлах болов? Хэдийгээр батлагдаад одоо яг ямар хэмжээнд хэрэгжээ явж байгаатай холбоотой эхлээд мэдээллийг бас хүргэн зүйтэй авах гэж бодож байна. За баярлалаа. Тэгэхээр манай хуулийн фирмийн хувьд бол энэ хуулийн виртуал хөрөнгөний үйлчлэгээ үзүүлэгчийн тухай хуулийн төслийн ажлын хэсэг, дэд ажлын хэсэг төлөөлөлөө оролцуулж ажилласан. Мөн хуулийг хэрэгжүүлэх хүрээнд батлагдсан 8 журам дээр бас тодорхой хэмжээнд оролцож ажилласан. Тэгээд мөн одоо энэ биржийг одоо сая шилжилтийн үеийн зохицуулалт буюу 6 сарын 27 оноос бирж бүртгүүлэх материалаа бол хороонд өгч эхэлсэн байгаа. Энэ дээр бол 2 бирж дээр ингээд ажилласан юм байгаа. Тэгээд яг энэ хүрээндээ бол энэ эрх зүйн зохицуулалтыг өнөөдөр бол ярина гэж бодож байна. Тэгээд нийт одоо сонсож байгаа хуульч нартаа зориулаад одоо яг энэ хуулийн зохицуулалтын онцлог анхаарах асуудлууд дээр тулгуурлаад ярих зүйтэй хаа. Тэгэхээр яг энэ хууль батлах хэрэгцээ шаардлагын хувьд бол Монгол улс одоо саарл жагсаалтанд ороод гарсантай холбоотой ФАТВ-ийн зөвлөмжийг тодорхой хэмжээнд хэрэгжүүлэх эргээд одоо ингээд нөгөө хугацаатай үүрэг даалгавруудаа тайлагнах ийм үүрэг улсынхаа хувьд үлдээсэн учраас ФАТВ-ийн одоо 15 дугаар зөвлөмжөд заасан одоо яг улс орнууд виртуал хөрөнгөний үйлчлэгээ үзүүлэх холбоотой одоо эрсдлийг удирдах хянах хүрээнд энэ үйлчлэгээ үзүүлэгчийг бүртгэх эсвэл тусгай зөвшөөрлийн хууль батлаа гэдэг энэ зөвлөмжийг бол хэрэгжүүлэх шаардлагатай болсон. Тэгээ манай улсын хувьд бол тусгай зөвшөөрлийнхээс илүү бүртгэлийн хуулийг батлана гэдэг концепцээр хуулийн төсөл яваад 2021 оны 6 сард одоо хуулийг хилцэх хэсгийг шийдээд одоо намрын чуулганаар хилцээд ингээд 21 оны 12 сарын 17 оны өдөр хууль батлагдсан. За хууль бол 2022 оны 2 сарын 25-ны өдрөөс хүчин төгөлдөр болсон. Ерөнхийдөө бол төрийн мэдээлэлд 2 сарын 14-нд нийтлэгдсэн гэсэн. Ерөн захирам засаглалын багц хууль нэг дор батлагдсантай одоо 12 сарын 17-ны өдөр маш олон хууль батлагдсан учраас төрийн мэдээлэлд хэвлэгдэж хүчин төгөлдөр болсон хугацаа нь бол ийм хойшоо байгаад байгаа. За тэгээ хууль 2 сарын 25-нд хүчин төгөлдөр болсноос хойш хууль дээр бол онцлог зохицуулт гэвэл шилжилтийн үеийн зохицуулт гэдээ байгаа. Энэ шилжилтийн үеийн зохицуулалтаар бол хууль баталснаас хойш 4 сарын хугацаанд ямар нэгэн биржиг бол бүртгэх материал хороо хүлээж авахгүй. За энэ 4 сарынхаа хугацаанд бол хороо хуулийг хэрэгжүүлэхтэй холбоотой нөгөө дагаж батлагдах 8 журмаа батлах ажил. Тэгээд одоо биржийн материалыг хүлээж авах нь бэлтгэл ажлаа хангасан ийм байгаа. Тэгээд одоо яг 4 сарын хугацаа дуусаад буюу 6 сарын 27-ны өдрөөс нөгөө батлагдсан 4 журмын дагуу биржийг бүртгэх материалаа хүлээж аваад ингээ яг шилжилтийн үеийн зохицуулалт буюу хууль батлагдахаас өмнө үйл ажиллагаа явуулж ирсэн биржүүдийн материалыг одоо хүлээж аваад явж байгаа. За тэгээд одоо 9 сарын 27-наас шинээр үйлчлэгээ үзүүлж байгаа буюу мөн хууль батлагдсанаас хойш үйл ажиллагаа явуулсан биржүүдийн материалыг хүлээж авахар ийм одоо шилжилтийн үеийн зохицуулалт хуулийн хэрэгжиж байгаа байдал бол ийм байдалтай байгаа. Тэгэхээр виртуал хөрөнгөтэй холбоотой харилцаа маань өнөөдрийн нөгөө подкаст маань өөрөө иргэний эрх зүй чиглэлээр ийм иргэний эрх зүйн харилцаанд холбоотой асуудлуудыг илүүтэй хөндөж ярих хэрэгтэй байхаа. Гэхдээ виртуал хөрөнгийн хөрөнгө болон түүнд холбогдох харилцаа маань ер нь голдуу нийт эрх зүйд хамаард юм уу? Эсвэл хувийн эрх зүй салбарт хамаард юм уу? Ер нь аль салбарт нь илүү хамаард юм бэ? Энэ талаар бас ярилцъя. За виртуал хөрөнгөний үйлчлэгээ үзүүлэгчийн хуулийн маань онцлог гэх юм бол яг үйлчлэгээ үзүүлэгчид зориулж гаргасан Монгол улсын нутаг дэвсгэр дээр болоод Монгол улсын нутаг дэвсгэрээс гадагшаага виртуал хөрөнгөний хууль дээр тодорхойлсон виртуал хөрөнгө гэдэг тодорхойлолтод хамаарах бүтээгдэхүүн үйлчлэгийг үзүүлж байгаа. Виртуал хөрөнгөний энэ этгээдэд буюу хуулийн этгээд зөвхөн хуулийн этгээдэд хамаатай Монгол улсад байгуулсан хуулийн этгээдэд бол энэ үйлчлэг хамрах үйлчлэг хүрээний хувьд бол юм байна. Гэхдээ яг ингээ хамрах хүрээгээ ингэж тодорхойлцоод хууль дээр бол виртуал хөрөнгө үйлчлэгээ үзүүлэгч гэдэгт хэнийг тооцох юм бэ гэдгийг ерөнхий байдлаар тодорхойлцсон. За тэгээ ингээ аваад үзэхээр яг энэ ерөнхий тодорхойлолтод хамаарч байгаа виртуал хөрөнгө
За тэр хөрөнгийн одоо хэрэглээтэй холбоотой тэр хөрөнгө нь яг эдийн бус хөрөнгө муу юм уу биш юм уу, тэр хөрөнгийн эзэмшил ашиглалтай холбоотой, хөтөл хөрөнгөний үйлчлэгээ үзүүлэгч үйл ажиллагаатай холбоотой, магадгүй одоо хохиролтой холбоотой асуудлууд ч гэдэг юм уу, тэр үйлчлэгээ авахтай холбоотой гэрээ байгуулж байгаа гэрээний эрх зүйн харилцаанууд ч гэдэг юм уу те. Яг тэр харилцаанууд нь бол үйлчлэгээгээ дагаж байгуулж байгаа гэрээтэй холбоотой харилцаанууд бол мэдээж иргэний хууль тогтоомж хэрэглэгдээд иргэний эрх зүйн харилцаанд хамаарат явахаар байгаа. Харин виртуал хөрөнгөний үйлчлэгээ үзүүлэгчийг бүртгэж байгаа эрх бүхий байгууллага буюу Монгол улсын хувьд бол санхүүгийн сул хороо бүртгэх эсэх шийдвэрийг гаргаж байгаа. За бүртгэгчээд үйл ажиллагаа явуулж байгаа биржийн үйл ажиллагаанд зайны болон газар дээр хяналт шалгалт хийх, үйлчлэгээгийн төр зогсоох, бүр зогсоох ийм одоо нөгөө шийдвэрүүд гарах эрх хэмжээ хуулиар олгогдсон, мөн хууль хэрэгжүүлэх хүрээнд 8 журам батлаж мөрдүүлэх, түүнийхээ хэрэгжилтийг хангуулах ийм эрх хэмжээ олгогдсон учраас хорооноос гаргаж байгаа шийдвэр хорооны хууль тогтоомжоор олгогдсон эрхээ хэрэгжүүлж байгаатай холбоотой шийдвэр үйл ажиллагаа захааны шүүхгээр шийдэгдэх, тэнд хэрэглэгдэж байгаа хэм хэмжээнүүд дандаа захааны эрх зүйн хэмжээний хэм хэмжээнүүд байгаа хууль актууд байгаа болохоор яг энэ харилцаа маань өөрөө холимог шинжтэй яг зохицуулагч байгууллага болоод виртуал хөрөнгөний үйлчлэгээ үзүүлэгч зохицуулагч байгууллагын хоорондын харилцаа бол захааны эрх зүйн харилцаанд хамаарат үйлчлэгээ үзүүлэгчийн өөрийнхөө харилцагч үйлчлүүлэгч одоо бирж дээр койно листлж байгаа виртуал хөрөнгө гаргагч нартай харилцаж байгаа харилцаа нь өөрөө иргэний эрх зүйн харилцаа хамаарчж байгаа. Тэгэхээр хууль батлахаас өмнө ч гэсэн энэ харилцаа явж исэн хэрэг ерөөсөө цэвэр гэрээний эрх зүйн харилцаан дээр суурилж явж исэн. Тэрчүүд одоо өөрийнхөө үйлчлэгээний нөхцөл болоод нууцлын бодлогын хүрээнд ямар дүрмээр үйлчлэгээ үзүүлэх юм гэдгээ тогтоогоод тэрийг хүлийн зөвшөөрөөд ороод өөрийнхөө мэдээллийг өгөөд бүртгүүлээд ороод ирж байгаа хэрэглэгч нарт тэд нартай байгуулсан гэрээгээр үйлчлэгээ үзүүлжсэн ийм гэрээний эрх зүйн харилцаа явж исэн. Тэгэхээр яг харилцааны хувьд онцлог нь бол ийм байж байгаа. Тэгэхээр одоо виртуал хөрөнгөний ойлголтыг бол хууль тодорхойлохдоо за энэ бол одоо мэдээж хэрэг Монгол банкнаас ч гэдэм үү гаргасан албан ёсны мөнгөнд тэмдэгт биш ээ тий аль нэг улсын төв банкнаас гаргаж байгаа бас мөнгөнд тэмдэгт биш ээ дээр нь нэмээд цахим мөнгө биш ээ. Гэхдээ одоо тухайн одоо виртуал хөрөнгийг төлбөрийн болоод хөрөнгө оруулалтын зорилгоор ашиглах боломжтой ингээд үн цэнийн дижитал илэрхийлэл буюу эдийн бус хөрөнгө маа гэж тодорхойлсон байж байгаа тийм. Тэгэхээр Монгол улсын иргэний хуулийн эдийн бус хөрөнгийн тодорхойлол за энэ виртуал хөрөнгийн тодорхойлолтоос ингээ харахаар төлбөрийн зорилгоор болон одоо хөрөнгө оруулалтын зорилгоор ашиглах боломжтой юм хөрөнгө юм байна гэж харагдаж байгаа эдийн бус хөрөнгө. Тэгэхээр энэ дээр нөгөө Монгол банкнаас болон санхүүгийн зохицуулах хорооноос удаа дараа одоо мэдээлэл одоо гаргадаг тийм олон нийтэд чиглэсэн мэдээлэл гаргадаг. Энэ мэдээллүүдээр одоо виртуал хөрөнгө бол ямар нэгэн байдлаар төлбөр тооцоонд ашиглагдах юм зүйл биш ээ. Бид нар энийг бол хүлээн зөвшөөрөхгүй. Энэ нь болохоор тэр төлбөр тооцоог үндэсний мөнгөнд тэмдэгтээр гүйцэтгэх хууль бас мөн үндэсний төлбөр тооцооны тухайлбал тий төлбөрийн системийн тухайлбалаар бол ингээд зөвшөөрөгдөхгүй маа гэдэг ийм зүйлийг яриад. Тэгэхээр энэтэй холбоотойгоор яг хууль зүйн хувьд нь аваад үзэхээр одоо хуулийн дээрээ эдийн бус хөрөнгө юмаа гэж тодорхойлсон байгаа тохиолдолд иргэн өөрийнхөө одоо эдийн бус хөрөнгийг одоо бусад бараа үйлчлэгээр эсвэл одоо хөрөнгөөр солилцох боломж нь нээлттэй байна гэж ойлгож байгаа. Энэ дээр тайлбар гэмтэй хуульчийн хувьд тайлбарлах юм бол бас хуульч ч гэсэн энийг бас их анзаарч байгаа хэл та. За тийм. Тэгэхээр одоо яг үгүй яг энэ иргэний эрх зүйд хамаарат байгаа хэсэг дээр л одоо цаашдаа магадгүй иргэний эрх зүйг сонирхол судалдаг манай хуульч нарын ч юм уу судлах хэвээр хамгийн сонирхолтой асуудал бол яг энэ эзэмшил яг хөрөнгө одоо эдийн бус хөрөнгө манай хууль дээр бол бүр эдийн бус хөрөнгө гэж тодорхойлсон байгаа учраас одоо хөрөнгө муу юм уу биш юм уу гэж ярих боломжгүй болчиход байгаа байхгүй Монгол улсын хувьд бол тэгэхээр эдийн бус хөрөнгө юм байна хууль тогтоогч өөрөө энийг эдийн бус хөрөнгө гэж тодорхойлсон юм чи эдийн бус хөрөнгө юм байна тэгвэл энийг дагсан одоо нөгөө виртуал хөрөнгөхийн төрлийн хувьд те яг одоо үнцаасаа баталгаажсан токен одоо яг хэрэглээний токен гэдэг юм уу те ингээд эн чинь дотроо олон төрөлтэй болохоор төрлөө дагаад онцлог нь юу вэ яг алин дээр нь төлбөрийн зорилго гэдэг юм утгаар нь яригдах хэвээр юм. Тэгээ яг эзэмшил нь яаж яваад байгаа ингээд яг юм эзэмшлийг дагсан сонирхолтой судалгаанууд бол яг хийгдгээс өөр арга болчиход байгаа. Тэгэхээр эзэмшлийн хувьд ч гэсэндээ яг одоо манай эдийн бус хөрөнгө гэж тодорхойлох нь яг оновчтой байсан уу юу гэдэг дээр ч гэсэн судалгаанууд бол хийгдэх шаардлагатай харагдаж байгаа. Яг ерөнхийдөө бол зүгээр нэгэнтээ Монгол улс хууль дээр виртуал хөрөнгийг тодорхойлохдоо эдийн бус хөрөнгө юмаа гэж тодорхойлчихсан хууль тогтоогч өөрөө тодорхойлчихсан юм чинь
үнэхээр тэр өөр эдийн бус хөрөнгөл юм бол эзэмшиж байгаа этгээдтэй захиран зарцуулах эрх нь бол байх хэрэгтэй тий. Захиран зарцуулах эрх нь байх хэрэгтэй. Тэгэхээр за би эзэмшиж байгаа токно машин худалдаж авахдаа төлбөрийн тодорхой хэсэгт оролцуулъя. Ингээд нэм арилжааны ингээд оролцуулаад ашиглая. Худалдаа авалтын тодорхой хэсэгт ашиглая гэх тохиолдолд тэр үнэхээр эдийн бус хөрөнгө гэдгийг хууль тогтоосон юм бол тэрийг одоо оролцуулж ашиглаж болохгүй гэж шууд тогтоохоос боломжгүй болчиход байгаа. Тэгэхээр анхнаасаа энэ хуулийн төсөл дээр виртуал хөрөнгийг тодорхойлохдоо түүний одоо виртуал хөрөнгийнх нь өөрийнх нь онцлог хэрэглээнийхэн шинж чанараас хамаарат яг ямар токны хувьд юу тэгвэл энэ хууль бүр хамаарат байгаа юм тий. Тэгэхээр алин дээр нь тэр төлбөрийн зорилго одоо төлбөр тооцоонд ашиглаж болохгүй гэдэг хоригдол тавих боломжтой гэдгийг бол яг нарийн одоо судал зааглаж бол хуульчлаагүй юм байна гэд судлаач хуульчийн хувьд бол шүүмжлэлтэй хандах юм бол байгаа. Тэгээ практик дээр зөвлөгөө өгч ажиллаж байгаа ч гэсэн төслүүд бол ингээ white paper-ыг харахад л анханасаа ингээ төлбөр тооцоонд оруулах замаар үнцэнээ өсгөнө гэд хөдөлж авч байгаа хэрэглэгч нартаа white paper дээр бичээд ингээд амлажсан ажлыг хийх гэхээр Монгол анх мэдээлэл хийгээд төлбөр тооцооны хууль зөрчөөд байна. Монгол Улсын нутаг дэвсгэр дээр аливаа ажил үйлчилгээний одоо үнэлгээг төлбөрөөр тогтоож төгрөгөөр тогтоож төгрөгөөр гүйцэтгэх нэ. Тийм учраас оролцож болохгүй маа гэд ингээд идэг. Тэгэхээр Монгол анхны хувьд бол хэрэгжилтэнд нь хяналт тавьж байгаа одоо хоёр хуулийнхаа хүрээнд мэдэгдэж байгаа нь зүг боловч эдгээр хуулийнхаа хэрэглээ уялдаа холбоог яаж тогтоох байсан бэ гэдгийг бол бас судлах шаардлагатай байсан л харагдаад байгаа. Тэгэхээр эн чинь одоо нөгөө надад ч ихсэн одоо юу гэдэг илүү энэ эзэмшил эдийн бус хөрөнгөтэй холбоотой юм тодох хүрээнд чамаг дэлгэрүүлж яриасаа гэж хүсэж байна л да. Тэгэхээр маань хуулиндаа бол фатвын тодорхойлтыг авч шууд хэрэгэлсэн, орчуулсан тий. Гэхдээ тэр орчуулга тэр бол орчуулгын зөрүүтэй байдлууд үүснэг бол бид нар бол одоо мэдээд байгаа. Тэгэхээр яг одоо энэ виртуал хөрөнгө гэдэгт одоо манайх бол яг виртуал хөрөнгө гэж тодорхойлсон тий. Виртуал asset, digital asset гэд ингээд янз янзаар улс орнууд тодорхойлж байгаа. Яг энэний тодорхойлолтод хамаарат байгаа сүүлдээ бол манай санхүүгийн цулгаар NFT ч гэсэн энд хамаарна гэд тодорхойлчихж байгаа тийм. Тэгэхээр энэ виртуал хөрөнгийн төрөл тэр төрлүүдтэй холбоотой төрлөөс нь хамаарсан яг энэ төлбөр тооцооны зорилгоор ашиглаж болно болохгүй гэдэгтээ яг тийм онцлог юм нь юу байгаад байгаа бэлээ. Тэгээд энэ төрлөө дагсан эзэмшил эдийн бас хөрөнгөний ойлголтод нь анхаарах юм нь олон улсад ямар шугам байгаад байна гэдэг дээр бас жоохон нэмэд яривал зүгээр хаа. Мэдээч хэрэг энэ виртуал хөрөнгөний үйлчилгээ үзүүлэгч нарт хууль зүйн зөвлөгөө холбоотой юм асуудлууд дээр олон улсын чиг хандлага нь ямар байна вэ гэдгийг судлах зайлшгүй шаардлага гардаг. Тэгээд яг энэ виртуал хөрөнгөний үйлчилгээнд нээлттэй буюу одоо зөвшөөрсөн хууль эрх зүйн зохицуулттай дээр нь нэмээд энэ чиглэлийн зах зээл, энэ чиглэлийн үйл ажиллагааг дэмжгээ илэрхийлсэн юм олон улсуудын одоо харьцуулсан судалгаануудыг харж байхад бол виртуал хөрөнгө дээр яг ийм эзэмшлийн асуудал яригдах уугүй гэдэг бол эстэд маргаантай байгаа. Тийм. Өөрөөр хэлбэл энд одоо нөгөө үн цэн нь бол шууд одоо тогтвортой байдаггүй. Хэдийгээр эзэндээ ямар нэгэн байдлаар үр өгөөж хүртээх нь бол ойлгомжтой байгаа боловч зарим үед ямар ч одоо үн цэнгүй байх боломжтой. Өөрөөр хэлбэл тэр ханшийн хит уналт байдаг ч юм уу, хит өсөлтч байд юм уу. Тэр нь өөрөө тогтворгүй байгаад байгаа нь энэ яг хөрөнгө гэж тодорхойлох боломжтой үгүй гэдэг дээр бол илүү одоо яг нэг тогтсон шийдэл хүрээг бол явж байгаа юм билээ. Манай улсын хувьд болохоор сая ярьлаа те хуулаараа нэгэнтээ эдийн бус хөрөнгө тодорхойлсон байгаа учраас хөрөнгөө тухайн хувь хүн яаж зохион зарцуулах вэ гэдэг дээр бол одоо ямар нэгэн байдлаар хуулаар хязгаарлалт тогтоогоод явах нь өөрөө хэр зохимжтой вэ гэдэг асуудал байгаа. Дээр нь нэмээд тэр манай улсын одоо энэ виртуал хөрөнгөний үйлчилгээ үзүүлэгчийн тухай хуулаар зохицуулаагүй орхигдуулсан бас нэлээдгүй харилцаанууд байдаг. Тэрний нэг нь болохоор одоо бусад улсуудыг харж байхаар төлбөрийн одоо мэдээч хэрэг албан ёсны яг мөнгөнд нэмдэг төгрөгч гэдэг юм уу доллартай яг тэнцүү хүлээн зөвшөөрөгдөх үс тийм төлбөрийн хэрэгсэл бол биш те. Харин зүгээр ийм төлбөрийн зорилгоор ашиглах боломжийг нь одоо илүү тодорхойлоод хууль эрх зүйн хувьд илүү ойлгомжтой тодорхой болгоод төлбөрийн үйлчилгээний хуулиудаа яг энэ дижитал хөрөнгө, виртуал хөрөнгүүдийн ойлголтыг оруулж өгсөн байгаа байхгүй юу. Тэгэхээр ийм байдлаар бол цаашдаа илүү тодорхой болгох ийм орон зай бол манайд бол үүссэн байгаа байна гэж бол харагдаж байгаа. Тэгэхээр за яг энэтэй холбоотойгоор виртуал хөрөнгийг одоо тодорхойлсон юм байна. Виртуал хөрөнгөний үйлчилгээ үзүүлэгч гэхээр яг энэ хуульд заасан 5 төрлийн үйл ажиллагаанд хязгаарлагдаж байгаа тийм. Тэгээ энэ 5 төрлийн үйл ажиллагааг аль нэгийг нь эрхлэхийн тулд тухайн компани санхүүгийн зохицуулах хороонд одоо бүртгүүлээд ингэ явж байгаа. Тэгвэл
манай хууль одоо эрх зүйн зохицуулалтын орчинд ч гэдэм үү санхүүгийн зохицуулалт хорооноос баталсан дүрм журмуудаар одоо виртуал хөрөнгөнд нь тавигдж байгаа шаардлага шалгуур гэж байгаа юу? Виртуал хөрөнгө гаргагчд нь тавигдж байгаа шаардлага шалгуур байна уу? Одоо энэ хуулийг харахаар бол яг үйлчлэгээ үзүүлэгч буюу яг одоо бирж ч гэдэм үү те эсвэл нөгөө тухайн виртуал хөрөнгийг хадгалж байгаа идэвхжний үйл ажиллагаа явуулж байгаа газар ч юм уу те иймэрхүү одоо байгууллагууд одоо компани бүртгүүлэх боломжтой яг энэ бүртгэлтэй холбоотой асуудлууд байгаа байхгүй. Тэгэхээр хөрөнгөд болон хөрөнгийг гаргаж байгаа этгээдүүд Монгол улсын одоо хууль эрх зүйн орчны хүрээнд ямар шалгуур шаардлага тавигдаж байна вэ гэдгийг бас тийм тодорхойлж өгöd. За тэгэхээр виртуал хөрөнгийн үйлчлэгээ үзүүлэгч гэхээр яг нөгөө энэ хуулийн онцлог нь виртуал хөрөнгө гэдгээ тодорхойлж өгöd. Тэгээд виртуал хөрөнгийн үйлчлэгээ гэдэгт юуг хамаарах юм бэ гэдэг ингээд тав үйл ажиллагаа тодорхойлцохоор ерөнхий шинжүүдээр нь ингээд тодорхойлцохоор тэр тодорхойлтын шинжийг хангаж байгаа этгээдийг хангаж байх юм бол одоо виртуал хөрөнгөний үйлчлэгээ үзүүлэгч муу юм аа гэж ингэж тодорхойлох боломжтой болчиход байгаа тий. Тэгээ яг энэ хүрээнд ч гэсэн хорооноос яг одоо энэ хуулийг ингэж хэрэглэж одоо NFT маркетплейсүүд бол өөрсдөө хийж виртуал хөрөнгөний үйлчлэгээ үзүүлэгч болно гэж бодоогүй явж исэн чинь яг энэ виртуал хөрөнгө гэж тодорхойлсон тодорхойлолтод та нарын над одоо NFT чинь тодорхойлтын шинжийг хангаад байгаа учраас виртуал хөрөнгө муу юм бэ та нар юм хөрөнгө гаргаад энэ хөрөнгөд суурилсан үйлчлэгээ үзүүлээд байгаа юм чи виртуал хөрөнгө үйлчлэгээ үзүүлэгч болж таарна тиймээс бүртгүүлээ гэж одоо тий тодорхойлолтоо одоо барьж одоо тэгж тайлбарлаж байгаа гэсэн үг тий. Тэгэхээр одоо ингээд NFT-нд бүртгүүлэх болсон ч гэдэг юм уу. Өөр одоо ингээд одоо виртуал хөрөнгөд суурилсан хадгалах үйлчлэгээ үзүүлж байгаа ч юм уу. Тэрийг одоо юу гэдгийг өөр одоо аппликейшн суурилсан үйлчлэгээтэйгээ хитвчээ холбогдсон байсан бизнесүүдээр хүртэл одоо бүртгүүлэх шаардлага үүсэж байгаа ч гэдэг юм уу. Нарийн одоо яг энэ хуулийг хэрэгжилж байгаатай холбоотой асуудлууд үүсэж байгаа. Гэхдээ ерөнхийдөө нөгөө анханасаа хуулийн төсөл дээр явагдаж байгаа ш тэр тодорхой тавьсан шаардлагууд бол ерөөсөө энэний нөгөө анхны хууль батлах хэрэгцээ шаардлагатайгаа уялдахаар одоо энэ биржийн систем мөнгө угаах эрсдэлд одоо мөнгө угаахад ашиглагдах үе гэж тэрний эрсдлийг бууруулах хүрээнд удирдах хүрээнд тэрнээс одоо өрсөн сэргийлэх хүрээнд бүртгэлж үүссэн. Тэгэхээр бүртгэгчтэй виртуал хөрөнгөний үйлчлэгээ үзүүлэгчид маш олон шаардлага бол манай хуулиар тавьсан. Улс орнуудад байдгүй шаардлагууд тавьсан. Хувь нийлсэн хөрөнгө төр тогтмол гаргаж байгаа зардал мөнгө бизнес төлөвлөгөөч гэдэг юм уу дотоод үйл ажиллагаатай холбоотой бол маш өргөн хүрээний шаардлага тавьсан. Бүр энээс ч илүү өргөн хүрээнд хувьчлагдаж болох байсан одоо хилцүүлгийн явцад энэ мэргэжлийн одоо яг энэ талаар үйлчлэг үзүүлж байгаа хүмүүсийн төлөвлөлийг оролцуулсан гэж нээлттэй сонсож ажилласныхаа хүрээнд бол шаардлагууд суларчаад байгаа. Гэхдээ зөвөр одоо нийтлэг тавьж байгаа шаардлагууд гэхээр мэдээж энэ биржийн систем ашиглаж байгаа үйл ажиллагаанд ашиглаж байгаа систем програм хангамж дээр бол мэдээж аюулгүй байдлын маш өндөр шаардлага тавьж байгаа. Энэ нь одоо тасралтгүй хэвийн үйл ажиллагаа явуулна. Аюулгүй байдал нь одоо хангагдсан маа гэдгийг нотлох хүрээнд одоо олон шаардлагууд тавьж байгаагийн хамгийн одоо тодорхой шаардлага бол одоо сүүлд журмыг батлахдаа зарим стандартын шаардлагуудыг 2023 оны 3 сарын 31-ээс эхэлж одоо үйл ажиллагаа одоо системд нэвтрүүлэхээр тавьсан бол АСА 27001-ийг болвол одоо биржээр бүртгүүлэх хүсэлт гаргахтаа хангацсан байх шаардлага тавьчихж байгаа. За тэгэхээр системийн хувьд бол одоо програм хангамж аюулгүй байдлын дээр тавьж байгаа хамгийн том шаардлага бол юм байгаад байгаа бол хүний нөөцийн хувьд бол маш өндөр шаардлага тавьж байгаа гэж хэлж болно. Виртуал хөрөнгөний үйлчлэгээ үзүүлэгчийн бүртгэлийн журмаар виртуал хөрөнгөний үйлчлэгээ үзүүлэгчийн үйл ажиллагаа явуулж байгаа тохиолдолд заавал байх ажил албан тушаал нэгжүүдийг тодорхой зааж өгсөн. Тэн дээр одоо ажиллаж байгаа хүмүүс давхар ажил эрхэлдэхгүй байх шаардлага тавьж өгсөн. Дээрээс нь виртуал хөрөнгөний үйлчлэгээ үзүүлэгчийн эцсийн өмчлөгч, хувьцаа эзэмшигч, одоо эрх бүхий албан тушаалтнууд, хувьцаа эзэмшигч компаниуд нь одоо тохиромжтой этгээдийн шаардлага шууд тавигдсан. Тэгэхээр одоо уламжлалт буюу банк ус санхүүгийн байгууллагууд дээр банкнаас бус санхүүгийн үйлчилгээнүүд дээр одоо тохиромжтой этгээдийн шалгуур тавьдаг тэр журам одоо виртуал хөрөнгөний үйлчлэгээ үзүүлэгчдэр яг адилхан мөрдөгдөх болж ирж байгаа тийм. Тэгэхээр энэ томилж байгаа этгээдүүдээр нь зөвхөн заавал байх ажил албан тушаалаас гадна энэ эрх бүхий албан тушаалд эзэн өмлөгч, хувьцаа эзэмшигч нар дээр нь тохиромжтой этгээдийн шалгуур тавиад тэрийг хангасан байх шаардлага тавигдчихж байгаа. Дээрээс нь бас тодтогоод хэлэхэд виртуал хөрөнгөний үйлчлэгээ үзүүлэгчид энэ хууль журмаар тавиад байгаа шаардлага гэж байхад тэрнээс дан хүсэлт гаргахтаа хангагдчихсан байх шаардлагын дээр нь бол энэ хүний нөөц технологийн шаардлагууд нь бүгдээрээ орж ирээд байгаа. За дээрээс нь гадна маш олон дүрм журм бодлогын баримт бичгийг батлах үүргийг энэ журмуудаар хүлээлгсэн. За мэдээж одоо ямар үйлчлэгээний нөхцөл
хэрэглэгч нарт санал болгож байгаа юм бэ? Үйлчлэгийн нөхцөлтэй бай тий. За одоо хүний мэдээлэл хамгаалалт хууль батлагдсантай холбоотой хүний мэдээллийг яаж боловсруулж хадгалж ашиглах гэж байгаа юм бэ? Энтэй холбоотой нууцлалын бодлоготой бай. Мэдээллийн аюулгүй байдлыг мэдээллийн тод байдал тайлагналын журамтай заавал байх хэрэгтэй. За мөнгө хөрслийг бууруулах, удирдах төлөвлөгөөтэй терроризм санхүүлагчтай тэмцэх дотоод танилтын хөтөлбөртэй байж гэдэг юм уу тий. За дээрэс нь дотоод танилтын одоо нөгөө мэдээллийн технологи аюулгүй байдлыг хангах журам, за тэр одоо арилжааг уруулан ашиглахаас сэргийлэх журам гэдэг одоо маш олон журмыг заавал байхаар шаардж байгаа. Дээрээс нь мэдээж энэ 5 төрлийн хууль дээр тавьсан 5 төрлийн үйлчлэгийг тавуулангийн эрхлэх гэдэг ам уу, аль нэг нь эрхлэх гэдэг ам уу, тэрнээсээ хамаарат яг аль үйлчлэгийг эрхлэхээр хүсэлт гаргаж байгаатай холбоотой дагалдаа батлах журмууд байгаа. Тэгээ бүр дээрээс нь нэмээд компани засаглалын кодексээр тавьсан заавал одоо батлах дүрм журмуудыг засаглалын баримт бичгүүдийг баталсан байх шаардлага тавигдаж ирж байгаа. Энэ бол хаанаас яаж гарч ирж байгаа гэхээр за санхүүжилт хороо 2022 кодексыг шинжилэн баталсан. Шинжилэн батлахдаа бусдаас хөрөнгө татан төлөвлөж байгаа итгэлцлийн үйлчлэгээ үзүүлдэг одоо банк усуу те эднэр дээр бол заавал мөрдөхийг шаардсан бол одоо юу гэж виртуал хөрөнгө үйлчлэгээ үзүүлэгчдэр юу гэж тайлбарлагдаад байгаа гэхээр энэ ихэнх биржүүд өөрсдөө эхлээд токен гаргаад бусдаас хөрөнгө татан төлөвлөрүүлсэн байгаад байгаа тийм. Тэгэхээр энэ токен гаргаад бусдаас хөрөнгө татан төлөвлөрүүлж байна гэдэг чинь тэр итгэлцлийн үйлчлэгээ хийхдээ одоо хувьцаа гаргаад бусдаас мөнгө татан төлөвлөрүүлэхдээ хэлбэрийн хувьд ялгаатай ч гэсэн яг мөнгө татан төлөвлөрүүлээд байгаагаа хувьд яг бол яг ижилхэн болохоор компани засаглалын кодексийн шаардлагыг хангасан байх шаардлагатай гэж үзээд виртуал хөрөнгө үйлчлэгээ үзүүлэгчийн журам дээр виртуал хөрөнгө үйлчлэгээ үзүүлэгч нь өөрөө үйл ажиллагаандаа болоод одоо энэ шийдвэр гаргахад кодексийг хангаж ажиллана гэдэг агуулгатай заалт ороод ирсэн. Тэр заалтаар дамжингууд ингээд нөгөө яг засаглалын хүрээнд батлах шаардлагатай байдаг дүрм журмуудын бүгдийг баталсан байх шаардлагатай болоод ирж байгаа. Дээрээс нь нэмээд хууль нөгөө батлагдахад анханасаа мөнгө терроризмын санхүүжилтийг тэмцэх тухай хууль дээр виртуал хөрөнгө үйлчлэгээ үзүүлэгч өөрөө мэдээлэл хүргэхдээ этгээд байна гэдэг нэмэлт орсон. Тэгэхээр энэ биржүүд чинь өөрөө мэдээлэл хүргэхдээ этгээд болж байгаа хувьд заавал одоо комплайнс ажилтнтай байна тий. За комплайнсийн ажилтны тууцанд томилсон байна. За комплайнсийн ажилтнууд нь одоо тэр ажиллах заавар үйл ажиллагаанд мөрдөх дүрм журмтай байна. Дотоод танилтын ажилтнтай байна гэдэг ингээд нөгөө мэдээлэл хүргэхдээ этгээд төр тавигдах шаардлага бас давхар ингээд тавигдаад ирж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө ингээд үзэхээр одоо виртуал хөрөнгө үйлчлэгээ үзүүлэгчийг бүрдүүлэх баримт бичиг гээд бүртгэлийн журмын хавсралтаар нэг 17 төрлийн баримт бичгийг баталчаад байгаа боловч яг ингээд нөгөө задлаад аваад үзвэл 22 төрлийн баримт бичиг баталчаад байгаа боловч яг ингээд саяны мэдээлэл хүргэхдээ этгээд болж байгаагаа хувьд одоо нөгөө эрх бүхий албан тушаалтнууд нь тохиромжтой этгээдийн шаардлага хангасан байх ёстой ийм шаардлага тавьж байгаа үед тэгээ яг 5 төрлийн үйл ажиллагаанаас алийг эрхлэхээр хүсэлт гаргаж байгаа энэ тэр онцлогоос хамаарат ерөөсөө тавигдж байгаа шаардлага бүрдүүлэх баримт бичиг нь өөрөө энэ бүртгэлийн журмын хавсартаар баталсан 22 баримт бичгээр хязгаарлагдахгүй маш өргөн хүрээнд болчихж байгаа болохоор энэ дээр манай хуульч нарын оролцоо тэр одоо уялдаа холбоонуудыг хангаж яг ямар төрлийн үйл ажиллагаа эрхлэж байгааг нь хамааруулж баримт бичгийг бэлдэх засаглалын шаардлагыг хангуулах мэдээлэл хүргэдэг төдийд хүлээсэн тэр үргийг одоо биелүүлж хангуулах тохиромжтой этгээдийн шаардлага хангасан байхад маш олон этгээдийн нэр дээр материал зөвлөх төрийн байгууллагаас болоо компаниас өөрөөс нь зөвлөх материалуудыг бэлдэх гээд ингээд яг энэ хэсэг дээр бол хуульч нарын хуулийн фирмуудын оролцоо маш өргөн ямар ч одоо хуулийн багтай компани байсан бэлдэж амжихгүй байх хэмжээний баш гэдэг болон бичиг баримт бэлдэх болчиход байгаа юм л да. Тэгэхээр тавьж байгаа шаардлагын хүрээнд бол манайх маш өргөн хүрээнд тавьчихсан болохоор тэр шаардлагуудыг хангаж байгаа гэдгээр нотолж бэлдэх баримт бичгийн хувьд бол бас ингээд маш өргөн болчихж байгаа. За тэгээд одоо хууль маань өөрөө виртуал хөрөнгө үйлчлэгээ үзүүлэгчийн үйл ажиллагааг зориулсан буюу одоо бидний хэлсэн биржийн үйл ажиллагааг зориулж зохицуулж байгаа хууль юм а тэднэрт л хамаатай юм а гэж одоо ойлгоно тий хуулийн нэрнээсээ эхлээд ингэж байгаа боловч виртуал хөрөнгөний үйлчлэгээ үзүүлэгчийн үйл ажиллагааны журам гэ хорооноос баталсан журмаар дамжаад виртуал хөрөнгөний үйлчлэгээ үзүүлэгч нь өөрөө листлсэн койнууд буюу тэрийг койныг гаргасан этгээдээс гаргуулж авах баримт бичиг мэдээлэл материал за тэрийгээ өөрийнхөө сайтаар одоо ингээд заавал одоо мэдээлэл ингээд виртуал хөрөнгөний үйлчлэгээ үзүүлэгчийн листлсэн койноор дамжуулаад виртуал хөрөнгө гаргагчаас заавал гаргуулах мэдээлэл материал тэдний ил тод байлгах шаардлагатай
одоо ядчил эрх бүхий албан тушаалтан эцсийн өмчлөгчийн мэдээллийг те гаргуулж аваад сайтн дээрээ ил тод тавих гэдэг ч юм уу. Ийм ил тод байдалтай холбоотой ингээ үүргүүд ороод ирчихээр зөвхөн одоо энэ дүрм журм бол өртөөлөнгийн үйлчлэг үзүүлэгчтэй хамаатай юм аа. Тэн дотор хамаарж байгаа хүмүүс хамаатай гэж ойлгох боломжгүй болчиход байгаа. Ер нь бол үйлчлэг үзүүлэгч рүү бол үйл ажиллагааны журмаар дамжаад орж ирж байгаа ийм болж байгаа. Тэгэхээр яг одоо ахаад энэ бүртгүүлэгтэй холбоотой бас нэг онцлог зохицуулт үйл энэ дээр шилжилтийн үйл зохицуулт гэж яваад байгаа тий 6 сарын 27-нд хууль батлагдахаас өмнө үйл ажиллагаа явуулсан биржүүд бол материалаа 2 сарын дотор багтааж өгөх ёстой. 9 сарын 27-оноос хууль батлагдсанаас хойш буюу шинээр үйл ажиллагаа явуулахаар нэгж байгаа биржүүд бол материалаа өгөх юм байна. Дээрээс нь NFT-нүүд бол одоо 9 сарын 27-оноос хорооны шаардлагын дагуу материалаа өгөхөр болж байгаа. За мөн өөрсдөө өртөөлөнгийн үйлчлэг үзүүлэгч гэж бодоогүй янз бүрийн ихэвчлэн үйл ажиллагаатайгаа койныг одоо холбосон тийм одоо бизнес шийдэл гаргаад одоо ингээ үйлчлэгээ үзүүлээ явж исэн. Бизнесүүдийн хувьд бол бас ингээ өртөөлөнгийн үйлчлэг үзүүлэгч болж хувирж байгаа учраас одоо ингэж тайлбарлаж байгаа хорооны хуулийг ингэж хэрэгжилж байгаа учраас яалчгүй өөрөө хуулийн дээр ингээ тодорхойлчихсан учраас бол ийм шаардлагатай болж ирж байгаа болохоор эднэр бол 9 сарын 27-наас материалаа өгөх юм байна. Тэгэхээр маш их өргөн хэмжээний сая ингээ нөгөө багцлаад дуртахад ийм олон шаардлагууд тавигдж байгаа учраас энэ шаардлага өсөлт гаргагчийн хувьд хангацсан байх хэрэгтэй. Тэгээ хангаж байгаагаа нотлож баримт бичиг бүрдүүлэх болчихсон учраас бэлдэх айгу шаардлагатай зүйлүүд бол бий болж байгаа гэсэн үг. За тэгэхээр одоо би үед яг манай үйлчлүүлэгчний хувьд ч гэдэг юм уу одоо хэрэглэгчийн гэрээ, харилцагчийн гэрээ тэр гэрээтэй холбоотой харилцаануудыг яг дагнаж ажилтдаг, бичдэг. Нэг цэцэг өөрөө тэгдэг болохоор би нэг цэцгээс асуумаар байна л да. Яг өртөөлөнгийн хууль дээр бол өртөөлөнгийн үйлчлэгээ үзүүлэх гэрээ гээд гэрээн заавал тусах 13 нөхцөлийг бол хуульчилсан тийм. Гэхдээ одоо яг эргүүлээд ингээ аваад үзэхээр яг энэ хэрэглэгчийн энэ үйлчлэгээ үзүүлэх гэрээ гэж нэрлээд гэрээн заавал тусгах 13 нөхцөлийг хуульчилчаад байгаа боловч яг бодит байдал дээр олон төрлийн гэрээ байгуулж таарч байна л да. Тэгэхээр яг ямар харилцаан дээр ямар төрлийн гэрээнүүд байгуулж байгаа юм. Тэр гэрээнүүд дээр энэ хууль тогтоогчийн заавал тусгах гэдэг эрсдэлтэй холбоотой заалтууд өөрөө орж ирж байгаа. Хүрээ хэрэглэгдэх хязгаар үр дагавар нь ямар байх вэ гэдэг нэг гэрээтэй холбоотой анхаарах асуудлуудын дэлгэрэнгүй одоо үйл ажиллагааны журамтайгаа холбоотой ч юм уу жоохон мэдээлэл өгөх талаар яриач. Манай өртөөлөнгийн үйлчлэг үзүүлэгчийн хуулийн бас нэг онцлог зохицуулалт нь харилцагчийн эрх ашигыг одоо хамгаалах чиглэлээр яг энэ харилцагчийн гэрээний агуулгад заавал тусах ёстой гэсэн ийм зохицуултыг 9-р зүйл дээр оруулж ирээд за энээс гадна хид хідэн төрлийн үндсэн эрсдлүүдийг харилцагч гэрээ байгуулахаас өмнө бас заавал ойлгож баталгаажуулсан байх ёстой гэдэг ийм шаардлагыг бол тавьсан байгаа. Тэгэхээр энэ талаас харах юм бол за нэгдүгээрт одоо иргэн гэх юм уу хуулийн этгээд өртөөлөнгийн үйлчлэгээ үзүүлэгчээс үйлчлэгээ авахд эхлээд одоо баталгаажуулсан байх ёстой зүйл нь юу байгаа вэ гэхээр эрсдлүүд байж байгаа. Тэгэхээр виртуал хөрөнгө маань өөрөө ханшийн одоо хэд зөрүүтэй байдал нь дээр нэмээд бусад одоо зөвхөн тухайн одоо виртуал хөрөнгөний үйлчлэгээ үзүүлэгчдээр арилжаалагдж байгаа хэмжээгээр өмнө ханш нь тогтдогч гэдэг юм уу. Тэр арилжаа хийгснээс болоод үр дагаварт нь бий болж байгаа эрсдлийг харилцагч өөрөө хариуцсан ч гэдэм үү ийм үндсэн хэд хэдэн эрсдлүүдийг бол харилцагч өөрөө зөвшөөрсөн байж одоо үйлчлэгийг авах боломжтой юм байгаа. Тэгэхээр яг энэ үндсэн эрсдлүүдтэй холбоотой дараа нь одоо ямар нэгэн байдлаар хогссон ч гэдэм үү ийм асуудал гарлаа гэж бодоход харилцагч өөрөө л эрсдлээд авах ийм одоо үр дагавар бүхий гэрээ байж байгаа. Тэгэхээр үйлчлэгээ авахынхаа өмнө бол энэ гэрээний нөхцлүүдтэй сайтар танилцж баталгаажуулсан байх шаардлагатай болж байгаа. Тэгэхээр гэрээ баталгаажуулах процесс бол ерөнхийдөө бол хууль баталгаажуулах гэдэг байдлаар тодорхойлсон. Энийг заавал бичгээр одоо хэвлсэн гэрээ ч гэдэг юм уу эсвэл цахимаар гэдэг байдлаар бол ялгаа загвал гаргаагүй. Тэгэхээр энэ бол одоо цахимгаарын үсгийн тухай хууль шинжилэн батлагдсантай холбоотойгоор цахимаар ингээ баталгаажуулах одоо бүрэн боломжтой байж байгаа. За дараагийн нэг том гэрээний харилцаа болохоор хуулийн 6-гийн 1-5 байж байгаа. Виртуал хөрөнгийг олон нийтэд санал болгох явцад виртуал хөрөнгө гаргагч болон тухайн одоо виртуал хөрөнгөний үйлчлэгээ үзүүлэгч нартай байгуулах хамтын ажиллагааны гэрээ гэж байгаа. За энэ хамтын ажиллагааны гэрээний зохицуулалт бол хуулиар биш яг нөгөө виртуал хөрөнгөний үйлчлэгээ үзүүлэгчийн үйл ажиллагааны журмаар тавьж байгаа юм шаардлага. Гэхдээ хамтын ажиллагааны гэрээн дээр бол төдийлөн одоо заавал тусах ёстой агуулгууд ч гэдэг юм уу яг хуулийн дээр тогтоосон шиг тийм агуулга байхгүй боловч яг одоо виртуал хөрөнгө гаргагчид тавьдаг шаардлага шалгуурыг өмнө ирсэнчлэн журмаар тодорхойлж өгсөн. Тэгэхээр зайлшгүй тэр гэрээг байгуулахын өмнө виртуал хөрөнгө гаргагчийн одоо
яг тухайн виртуал хөрөнгийн танилцуулгад тавигдж байгаа шаардлагыг бүр журам дээр заасан учраас одоо тухайлбал монгол хэлээр байх тий. Тэгээ тэр төслийг одоо хэн удирдах хэрэгжүүлж явах юм, ямар хугацаатай байх юм, хуваарлалт нь яаж явах юм, одоо токеномикс нь юу байх юм хаа гэд энэ бүх шаардлага шалгуураа хамтын ажиллагааны гэрээ байгуулахаас өмнө одоо биржүүд нээлттэй тавиад за энэ шаардлагыг хангасан этгээдүүдтэй хамтын ажиллагаа гэрээ байгуулах ийм шаардлага бол үүсэж байгаа. За дараагийн нэг гэрээний одоо орж ирэх төрөл нь болохоор тухайн одоо виртуал хөрөнгийг олон нийтэд санал болгохтой холбоотойгоор виртуал хөрөнгийг тухаасан яг виртуал хөрөнгийг худалдаа авах гэрээний ийм ойлголт орж ирж байгаа. За тэгээ энэ гэрээг бол одоо виртуал хөрөнгийн үйлчлэгийг үзүүлэгч өөрөө боловсруулж болно. Эсвэл яг виртуал хөрөнгө гаргагч нь өөрөө боловсруулж болно. Гэхдээ мэдээч яг платформороо дамжуулж тэрийг хэрэглэгч зөвшөөрөх учраас аль тал нь энэ виртуал хөрөнгийг одоо худалдаа авах гэрээний зохицуултыг бол сайтар бас анхаарч Монгол Улсын одоо тэгээ иргэний хуулийн зохицуултуудаа тусгах байдлаар ингэж одоо зохицуулах юм шаардлагууд байгаа. За энэ дээр яг энэтэй холбоотойгоор үргэлжлүүлэлтүүд одоо ярилцгаад виртуал хөрөнгийн харилцаанаас одоо иргэнд ямар нэгэн байдлаар хохирол учирч та гэж бодоход энэ хохирлыг одоо хэн хариуцах талаарч гэдэг юм уу? Яг хууль зүйн үр дагавар нь юу байх юм? Хаашаа хандах юм гэдэг юм уу? Энэ харилцаатай холбоотой зохицуулт нь юу нь яаж явах юм? За хохирол гэвэл яг одоо нөгөө хуулийнхаа хувьд гэх юм бол виртуал хөрөнгөний үйлчлэгээ үзүүлэгчийн хууль дээр энэ харилцаатай холбоотой хохирлыг түр хариуцахгүй гэдэг айгүй санаанд орж ирсэн. За тэгэхээр хохирол бол янз янзын байдлаар мэдээж яригдах боломжтой байгаа. Мэдээж зохицуулагч байгууллага буюу санхүүгийн цул хорооны хүрээнд одоо хувь тогтоомжийг хэрэгжилтийг хангах хүрээнд зайны болон газар дээрх шалгалтын өөр бусад байдлаар хуулиар олгоцсон эрхийнхээ хүрээнд биржийн тухайсан нэг бүтээгдэхүүн үйлчлэгийг зогсоох, тэгээ тодорхой хугацаанд зогсоох, бүр мөсөө одоо делист хий энэ бүтээгдэхүүнийг хасаач гэдэг юм. Эсвэл бүр биржийн үйл ажиллагааг бүхэлдэн зогсоох, хэсэгчлэн зогсоох ийм шийдвэр гаргах эрхтгийг хэрэгжүүлэхэд тухайн бирж дээр одоо гарсан койныг эзэмшиж байгаа этгээдийн хэвийн арилжаа явуулах тэр харилцаанд оролцох байсан боломж хязгаарлагдаад ирнэ. За тэгэхээр энэ саяны тайлбараас ямар санаа хэлгэсэн гэхээр виртуал хөрөнгөний үйлчлэгээ үзүүлэгчээс үл хамаарах шалтгаанаар эрх бүхий байгууллагын шийдвэр янз бүрийн хэргийн шийдвэрлэх ажиллагааны процессоос хамаарат үйл ажиллагаа доголдож тасалдаж одоо зогсоох ийм асуудал үүсч болно. Биржийн өөрийнх нь систем гадны халдлагад өртөх эсвэл одоо системийн одоо яг хэвийн тасралтгүй найдваргүй ажиллагаа нь халдлага гэхээсээ илүү бусад шалтгаанаар бусад оролцогчийн шалтгаанаар одоо доголдох тасалдах тохиолдолд захиалга одоо өгсөн цагт биелээгүй ингэж биелсэн бол ийм ашиг орлого олох байсан гэд хохирол нэхэмжлэхийг бас үүсгэхгүй. Тэгэхээр хуулиар виртуал хөрөнгөний үйлчлэгээ үзүүлэгчийн хамгийн одоо тодорхой хүлээлгээд байгаа үүрэг бол системийн хэвийн тасралтгүй найдвартай ажиллагааг ханганаа гэдэг үүргийг тал талаас нь хүлээлгээд тэрнийг нь л нотлох хүрээнд бахан баримт бичиг бүрдүүлээд ISO нэвтрүүлсэн шаардлагатай байж юм. Ингээд байгаа тийм. Тэгэхээр энэ үүргийг тасалдсан гэдэгтэй холбоотой ингээд хохирол яригдах боломжтой. Дээрээс нь хэрэглэгч өөрөө өөрийнхөө хэтвчийн нууцуг аюулгүй байдлыг өөрийнхөө мэдээллийн аюулгүй байдлыг хангаж чадаагүй өөрөөсөө шалтгааллах цэвэр одоо юм шалтгаанаар өөрийнхөө хөрөнгийг одоо алдагдах буруу шилжүүлэг хийгээд ингээ хохирол амсах боломжтой. За тэгэхээр энэ яг олон шалтгаануудыг яг хаана нь яг аль хувилбараар хохирол яригдж байгаа вэ гэдгээс хамаарат бусад хууль тогтоомжийнхоо хүрээнд бол одоо хохирол ярих бүрэн боломжтой. За хорооны шийдвэр үйл ажиллагаатай холбоотой бирж өөрөө хохирол үйл ажиллагаа гэж үздэг юм уу? Биржийн харилцагч хохирол үйл ажиллагаа гэж үздэг юм уу? Ингүүл хорооны шийдвэр үйл ажиллагааг захиргааны байгууллага гэдэг утгаар нь захиргааны шүүхэд одоо өгөөд эхлээд одоо хяналтын зөвлөлтийн гомдлоо гаргаад цаашаа одоо ингээд захиргааны шүүхтэй хандаад ингээд захиргааны хэргийн шийдвэрлэх ажиллагаа явуулаад яг тэр үнэхээр хууль зөрчсөн юм уу нийцсэн юм уу гэдгээ тогтоолгох боломж нь бол нээлттэй байна. Энтэйгээ хамт утгаад байна уу дараа нь байна уу ингээд хохирлоо яриад ингээд явах боломжтой. Яг одоо ингээ гадны халдлага одоо юм яг кибер аюулгүй байдалтай холбоотой гэмтэргийн шинжтэй үйл ажиллагаанаас болоод бирж нь өөрөө эсвэл түүний хэрэглэгч нь хохирол өртсөн бол тусдаа эрүүгийн хэргийн шийдвэрлэх ажиллагаа явагдаж түүнтэй хамтдаад эсвэл дараа нь хохирлын асуудлаа дараа нь ярих болчихж байгаа. Тэгэхээр виртуал хөрөнгөний үйлчлэгээ үзүүлэгчийн тухай хуультай хамт батлагдсан кибер аюулгүй байдлын тухай хууль гэж байгаа. Энэ хууль батлагдсантай холбоотой эрүүгийн хууль дээр бас нөгөө кибер гэмтэргийн бүлэг дээр нэмэлт өөрчлөлт ороод гэмтэргийн ойлголт одоо юмнууд бол жоохон өөрчлөгдсөн байгаа даа. Тэгэхээр яг энэ одоо тэр одоо гэмтэргийн одоо яг хуульчлагдсан байдал дээр одоо виртуал хөрөнгөний үйлчлэгээ үзүүлэгчийн системийн хэвийн тасралтгүй найдвартай ажиллагааг
тасралтгүй хангана гэдэг энэ үүрэг яаж тайлбарлагддаг хэрэглэгдэх юм бэ гэх яг кейсэнд гарах юм бол шүүхтэр яаж хэрэглэгдэх вэ гэдэг маш сонирхолтой. Манайх бол яг энэ тал дээр одоо нээлттэй нэгэн формын ихтгэл эрдэнэ судалгаа хийж байгаа арайхан дуусаагүй. Ийм сонирхолтой асуудал байгаа. За цэвэр одоо юу гэдгийг биржтэй койн гаргагчтай байгуулсан тэр койн худалдаа авах гэрээ эсвэл яг бирж дээр хийсэн захиалгатай холбоотой, захиалга биелэгдсэнтэй холбоотой, биелэгдсэн биелэгдээгүй гэдэгтэй холбоотой хэрэглэгчээс койн эзэмшигчээс ингээ гомдол гаргаа явах тохиолдол иргэний эрх зүйн нийтлэг зохицуултынхаа хүрээнд яг байгуулсан гэрээнийхээ зохицуултыг бариад иргэний шүүхтээр хохирлооны хэмжлээд явах боломжтой. Гэхдээ ер нь бүхэлд нь ингээ аваад үзэхээр энэ одоо яг юу гэдэг яг тийм биржийн эсрэг гаргаж явах тэр хохирны хэмжлэг асуудал дээр бол өөрөө нөгөө энэ төрлийн одоо койны арилжаа ч юм уу захиалах ч юм уу яг энэ өөрөө өндөр эрсдэлтэй ханшийн алдагдал хүлээж болох эрсдэлтэй үйл ажиллагаа гэдгийг хүлээн зөвшөөрөөд тэр эрсдлүүдийг бирж ч гэсэн урьдчилан сануулах гэрээ байгуулахаас өмнө сануулах буюу тэр үйлчлэгээний нөхцлүүд дээрээ сануулах ёстой эрсдлүүдэд тавьсан байгуулж байгаа гэрээн дээрээ тавьсан тэрийг хүлээн зөвшөөрөөд орж ирээд байгуулагдсан бол гэрээгээ байгуулад энэ харилцаанд орсон бол тэр хохирол яг нотлогдож хангагдах уу гэдэг дээр бас хууль хэрэглээний энэ олон байгууллагад байгаа бичиг баримт тэр урьдчилан сануулах үүргийг ямар хүрээнд хэрэгжүүлсэн гэдэгтэй холбоотой хэрэглээний маш сонирхолтой асуудлууд бол үүсэх боломжтой байгаа. Тэр үндсэндээ бол юу гэхээр маш эрсдэлтэй шийдвэр үйл ажиллагаа болохоор мэдээж эрсдлээ өөрөө хариуцах хэрэгтэй гэдэг ухамсарлсан байх хэрэгтэй, судалсан байх хэрэгтэй, мэдсэн байх хэрэгтэй гэдэг энэ ерөнхий ойлголт бол угаасаа явж байгаа. Тийм ч учраас одоо юу гэдэг төр хариуцахгүй шүү гэдэг тэр заалт бол хуулийн дээр орж ирээд байгаа. Тэгвэл тэр төр хариуцахгүй гэдэг тэр хуулийн зохицуулт бол мэдээж хорооны буюу зохицуулагч байгууллагын бусад энэ дээр оролцож байгаа оролцогч төр эрх бүхий байгууллагын шийдвэр үйл ажиллагаатай холбоотой хэнийг тохирол учирсан бол тэрийг нь хэмжлэх хэрэг бол угаасаа хязгаарлахгүй. Тэгж тайлбарлах боломжгүй. Тийм болохоор ерөнхийдөө нэг хохирлын асуудлууд бол юм байгаа. Тэгээ яг нарийн задраад биржийн үйл ажиллагааны аль хэсэгт тэгээд хинээс хамаарсан шалтгаанаар хохирол ярих вэ гэдэг чинь нарийн тусдаа асуудал байгаа. Дээрээс нь нэмээд нэрэ хэлэхэд онцгой нөхцөл байдал үүссэн үед авч хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөтэй байхыг бол биржүүдээс энэ бүртгэлийн журмаар шаардж байгаа. Тэр онцгой нөхцөл байдлын үе гэдэг нь юу гэдэг юм бэ гэхээр биржийн үйл ажиллагаа тасалдаж болох одоо биржийн үйл ажиллагаанд халдлага үүсч болно. Тэгээ бирж одоо бүр ингээд нөгөө татан буугдах шийдвэр гаргаад татан буугдлаа гэхэд энэ ингээд нөхцөл байдлуудад онцгой нөхцөл байдлууд үүссэн үед яаж ямар арга хэмжээ авахын бүртгэлтэй хэрэглэгч харилцагч койн эзэмшигч нарынхаа хөрөнгийг шилжүүлэхийн хохирлыг барагдуулах юм бэ гэдэг дээр бол ерөнхий байдлаар ч гэсэн төлөвлөгөөгөө гаргаад хороонд бүртгүүлэхдээ өгсөн байхыг шаардж байгаа. Тэгээ хороо тэрийг авч яана гэдэг чинь эргүүлээд тийм нөхцөл байдал бий болох үед төлөвлөгөөнийхөө дагуу ажиллахыг шаардах тийм одоо эрх зүйн харилцаа үр дагавар бол үүсэж байгаа гэж хуульчин зүгээс харж байгаа. Тэгэхээр биржүүдийн хувьд ч гэсэн хороонд ямар төлөвлөгөө бичиж өгч байгаа вэ гэдгээ эргээд нөгөө төлөвлөгөөгөө хэрэгжүүлэх болно гэдгийг айгүй ухамсарлаж анхаарч тэр төлөвлөгөөнүүдийг бичих шаардлагатай болж байгаа. Тийм үр дагавартай эрх зүйн баримт бичиг бол аргуулж авч байгаа. Тэгэхээр ер нь бол нэг эрсдэл үр дагаврын хувьд бол ерөнхий байдлаар ярихад бол юм байгаа. Тэгээд эргүүлээд цааш нь бусад хуулиудтайгаа уялдуулаад хэрэглэе гэхээр эзэмшлээсээ эхлээл судлах ажлууд их байгаа учраас үнэхээр тэнд эзэмшил байхгүй бол хохирол гэдэг юм яаж ярих юм те. Тэгэхээр ингээд нарийн онц тэмнүүд байгаад байгаа. Тэгтээ яг хууль тогтоомжоор тодорхойлцсон хүрээндээ бол одоохондоо л эдийн бас хөрөнгө чинь хөрөнгөө дагсан эзэмшил хохирлын асуудлууд бол байгаа хууль тогтоомжтой хүрээнд яригдаа явж байгаа. Тийм ч учраас тэр койныг эзэмшүүлээд байгаа гэрээ нөрөө худалдаад авах гэрээ гэдэг нэршилтэй тий хуульчнаар одоо бол тийм гэрээ бэлдэж өгөө явж байгаа гэсэн үг. Магадгүй манай хуулийн дээр виртуал хөрөнгө тодорхойлохдоо эдийн бас хөрөнгө гэж тодорхойлоогүй бол хэрэглэгдэх гэрээнүүдийн нэршил эргээд нөгөө эрх зүйн даавруудыг зохицуулах зохицуултууд бол өөр ах боломжтой байсан гэж харж байгаа. За тэгэхээр ерөнхийдөө бол виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгч за виртуал хөрөнгөтэй холбоотой харилцааг бол Монгол Улсын одоо виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчийн тухай хууль болон тухайн хуульд нийцүүлж яг зохицуулагч байгууллага буюу санхүүгийн зохицуулах орооноос баталсан 4 журмуудаар тодорхойлж байна тий. Тэгэхээр өнөөдрийн дугаар маань энд хүрээд өндөрлж байна. Тэгэхээр виртуал хөрөнгийн зохицуулалтын үйлчилгээ, за үйлчилгээ үзүүлэгчийн бүртгэлд холбогдох хууль зүйн асуудлуудыг ярилцсан. Мөнгөлийн Fidelity Partners хуулийн фирмийн захирал Наран Цэцэгтэй баярлалаа. За тэгээд цаашид бол хуульчдын зүгээс гэдэг юм уу энэ виртуал хөрөнгө
ийм одоо зохицуултын талаар, виртуал хөрөнгийн яг үндсэн ойлголтын талаар сонирхож судлах ийм одоо хэрэгцээ шаардлага бол маш их байгаа юм байна гэдэг ийм дүгнэлттэй байна. За тэгээ баярлалаа. Баярлалаа.